Сайн байцгаана уу? Өнөөдөр 2024 оны 12 дугаар сарын 10-ны өдөр. Өнөөдөр олон улсын хүний эрхийн өдөр. Мөн тэртээ 1989 оны 12 дугаар сарын 10-ны өдөр залуу уран бүтээлчдийн 2 дугаар зөвлөгөөн болсон буюу ардсан хувьсгал мэндэлсэн өдөр юм а. Та бүхэндээ олон улсын хүний эрхийн өдрийн мөн ардсан хувьсгалын 35 жилийн ойн мэндийг хүргье. Хүний эрх бол нийгмийн ус агаар. Хүний эрх бол нийгмийн оюун санаа. Тэм учраас Монгол Улсын их хурл хүний эрхэд хэрхэн хүндэтгэлтэй хандах, түүнийг хэрхэн хамгаалах, түүнийг хэрхэн нандинах, иргэдийн оролцоотой, иргэдийн хяналттай илүү тунгалаг төрийг бий болгох вэ гэдэг зорилгын хүрээнд ажиллаж байгаа. Хүний эрхийн дэд хорооноос өнөөдөрхөн анхныхаа 100 сурагч багшийг бэлтгэлээ. Хүний эрхийн боловсролыг түгээж, хүний эрхтэй холбоотой хууль тогтоомжуудыг шинжлэлийн түвшинд авчирснаар Монгол улсад илүү сайн хүний эрх хангагдах юм а. Та бүхэндээ хүний эрхийн баярын мэнд хүргэе, ардчилсан хувьсгалын 35 жилийн ойн түүхэн өдрийн мэндийг хүргье. Монгол улсад хүний эрх үнэ цэнтэй үзэл санаа хүчтэй байхын төлөө хамтран зүтгэцгээе.